миний үүрэг юм шиг санагддаг. Хөдөөний хүн гэхээр муухай хүн, эсвэл халтар хүн. За би нэгтэй би бол энийг үүрэг гэж боддог. Хөдөөний хүн гэхээр нэг нийгмээс тусгаарлагдсан юм шиг, эсвэл нийгмээс хоцрогдсон гэсэн ойлголт байдаг. Миний хувьд хөдөөний хүн гэхээр харин ч гоё чамин, харин гоё нандан, тэр хүмүүсийн гаднаа ийм одоо юу гэдгийг одоо батг үед боловч тэр хүмүүсийн сэтгэл ямар сайхан хүмүүс байдаг. Тэр утгаар нь би бол тэр хүмүүсийг магтан дуулах дуртай. Хүмүүст ингэж харуулж гайхуулах дуртай. Би хөдөөнийх гэдгээрээ тэр хүмүүс ангарч тэр нүүдэлж авах уу гэдгийг мэддгээрээ тэр хүмүүст ангарч явах хэрэгтэй гэж ойлгодог. Тийм ч учраас би төвөн хүн болчлоо гэдээ би бүх зүйлийг бас ингээл зэмжмээд юм байж чадна. Гэхдээ би зарим тохиолдолд тийм байхгүй. Яагаад гэвэл би энэ нүүдэлчин соёлыг надаас хараад үнэртдэг байгаас тийм надаас одоо тэр соёл харагддаг байгаас гэж бас урамтэлжиг хувьд ч юм уу тийм тэгж их боддог. Хүмүүс магадгүй бас хүмүүс намайг одоо сайхан дээл хүмүүс чинь сайхан дуулж байна. Ардын дууг ингэж ингээл хайрлаад авах тусам энэ дээр би тэгвэл өшөө сайн ажиллах хэрэгтэй байна. Өшөө хүмүүст ойртуулах хэрэгтэй байна л гэж айгу бодож байгаа.